За манай шинэ парламент бол бас маш олон шинэ жишг тогтоож байгаа. За тэгээд энэ төсвийн тухайн асуудал дээр бол Улсын их хурлын гишүүд бол сайн ажилласан гэж харж байгаа. Бид бол 7 дугаар сарын 2-нд тангар өргснөөсөө хойш ерөөсөө 23 оны төсвийн гүйцэтгэл, 24 оны төсвийн тодтгол, тэгээд одоо 25 оны төсөв энтер гэл одоо ерөөсөө сонгоцсон цаг мөчөөсөө хойш төсөвтэй зууралтлаа, төсөв ярьлаа. Тэгээ энэ хугацаанд бол гишүүд бол маш олон тийм ажил хэрэгч саналуудыг гаргаж ажилласан гэж харж байгаа. Ээлжид бус чуулган дээр ч гэсэндээ одоо жишээл төсвийн доктортой байдлын тухай хуулийн хэлэлцүүлэг гэх мэтийн зүйл дээр одоо бас юм макро эдийн засгийн харсан тийм олон ажил хэрэг саналууд гарсан. Гисэн хэдий боловч бид нар өнөөдөр 25 оныхоо төсөвт одоо 20 тавилт 20-оо хүлээгээд авчихсан. За улмаар одоо энэ нөгөө төсвийн тухай ерөнхий хуулиндаа одоо ингээд нэмэлт өөрчлөлт хийхгээ сууж байна. За тэгэд энэ бас нэг юм сонин шин жишг орж ирж байна. Бидний төсвийн тухай хуулиндаа төсвийн тухай хуулийг хууль заасан үндслээр хүчингүй болгосон бол гэдэг ийм сонин бас үг хэллэг оруулаад ирчихэж байгаа. Тэгэхээр хуучин бол яадаг байсан бэ гэхээр бас энэ чинь анх удаа болж байгаа үйл явдал шүү дээ. Тэгээ хизээч бас ингээд ийм хоргийг бүхэлд нь хүлээж авч байгаагүй, хизээч бид нар дахиж ийм төсөв өргөн мэдүүлэх ийм нөхцөл байдалтай тулгарч байгаагүй. За тэгэд энэ зүйл залтыг оруулж ирснээр бас цаашдаа одоо энэ улс төрийн хувьд ч гэдэг юм уу ер нь бас нэг юм сонин хаалга нээчихэж байгаа гэдгээ бол одоо манай гишүүд бол бас ойлгож байгаа байх гэж найдаж байна. Яагаад вэ гэхээр одоо энэ төсвийн тухай хуулийг чинь хүчингүй болгож болдсон байна гэд бас юм шал өөр зохицуултууд яваад эхэлж бас магадгүй. Тэгэхээр энэ дээрээ бол одоо бас их тийм болгоомжтой хандаад энэ нэг хуулийнхаа үг хэллэг дээр хүртэл магадгүй тэр 20 энтер гэдэг үгийг оруулдагсан ч юу яадагсан ч юу бас нэг тийм тодорхой байдлаар илүү бүр наривчлахын зүйтэй юм шиг бас харагдаж байна. За нөгөө талаас тодорхой асуулт сая бол ингээд өнгөрсөн тэр 7 дугаар сарын 2-ноос хойш ингээд төсөв ярих тоолонд энэ төсөв оруулж ирж байгаа субъектууд болох засгийн газар, за энэ төсвийг үндсэндээ боосон засгийн газар дамнан ажиллаж байгаа одоо сангийн сайд, за төсвийн байнгын хорооны дарга тэргүүттэй хүмүүс бол ерөөсөө л гишүүдийн хэлж байгаа үгийг сонсохгүйгээр л дайраад исэн шүү дээ. Бид нар мэдж гин ингээд болж гин. Ерөөсөө ямар ч орон зай байхгүй. Энэ бүх зүйлүүд чинь болж байгаа, бүтэж байгаа, явж байгаа энэ төр гэсээр байгаад одоо өнөөдөр бид нар ерөөсөө ингээд төсөвчгүй орон нутгийн одоо иргэдийн хурлууд болохоор төсвөө хилцэх цаг хугацаа нь болчихсон. Ийм сонин хямралын нөхцөл байдал руу орчиж байгаа байхгүй юу? Тэгэнгүүтээ энэ саний ингээд энэ хариуцлага хүлээх ёстой энэ бүх зүйлийг боосон, багалсан тэр хүмүүс нь болохоор хэвлэлээр бас ийм хариуцлагагүй мэдээллүүд яваал энэ төрийн албан агч нар одоо ингэж цалинчих ёстой энэ төр гэж их хурлууга бараг юм бухаа сууж байна. Тэгэхээр энэ хариуцлагыг хэн хүлээх вэ гэдэг асуудал байна. Оруулж ирсэн сангийн сайд нь хүлээх юм уу? Их хурал дээр ажиллаа авч гарч чадаагүй төсвийн байнгын хорооны дарга нь хүлээх юм уу? Ийм одоо бас бодтой бид нар хариуцлага ярих хэрэгтэй байхгүй юу? Тэгжиж бид дараа нь иргэдтэй бүх зүйлээ ийм одоо үнэн бодитоор тайлагнах нөхцөл байдал үүснэ. Тэгэхээр энийгээ бас та нар бодооч гэж их хурлын гишүүдтэй хэлэх байна. Тэгээ энэ асуулт биш, санал, хариулт хэрэггүй.